Энэ жил ч нар хурд гшигшсэн сайхан зун болж байгааг хөвчийн налгарэлсэнд дургсан өвс мод хатаж амжаагүй хөрснийхэн чиг мэдээлээд байна. Энэ жилийн модны суулгах цаан шинжин суух энэ залуу бол Ордос хотын хангийн хошууны Жаргалан цойрынгийн сайн ус багийн малчин оргил. 2012 онд дүрслэх урлагийн мэргэжлэр их сургуулаа төгссөн тэрээр хотын амьдралд хөл хорогодоогүй шууд л хөдөө нутагтаа босож байгаль дээлтэй бизнес хийсэн. Өмнө нь элсэн цүлийг тогтоож ногооруулна гэж өчнөө хүмүүс олон жил нуруу тэнийлгэх завгүй хөдөлмөрлөж билээ. Оргилын хувьд элсэн цүлд харган тариад органик бордо болгох үйлдвэрлэлийг хөгжүүлж түүнээсээ шууд ашиг олох. Ажил хийвэл ам тосдно гэдэгчлэн түүний боловсруулсан бордо нь малчтад таалагдаж ханган нийлүүлэлт нь эрэлт хэрэгцээгээ хүрэхгүй болсон аж. Энэ мал аж ахуйн хөгжүүлэхийн талд бол одоо манай малчд ус энэ олонхийн одоо бүр уламжлалт энэ мал аж ахуйн эрхэлсээр ирсэн. Тэгэхээр одоогийн энэ нийгэм байгалийн энэ байдлаас үзвэл одоо манай энэ тэнгэрийн чарагийг харж мал малж ах энэ уламжлалт энэ арга маяг нэгэнтэй цаг үедээ ихэд цогцгүй талаа хэрэв ариун байна. Ийм эс одоо манай малчин төмөөс байгаль орчин нийгмийн байдал жишээ энэ өөрийнхөө энэ тохирсон энэ мал аж ахуйн арга бодлогыг ер нь сөвчлөх чухалтай болсон байна. Манайх нь бол одоо энэ бэлчээрлүүлэх энэ хашаалахыг нь уйлдуулж энэ хашаалах чагдаа нь бол голдуу манаас энэ өөрийн нутгийнхаа энэ харганаг бургаас эдгээр энэ бодлого ургам малыг боловсруулаа өөрийн үүс бордоо хийж байна. Тэгвэл энэ үүс бордоо энэ харганагийн энэ үүс бордоо хийх нь бас энэ оюужилтээс ахиулж байна. Учир нь энэ харганаг энэ бодлого ургам мал ус бол 3-4 жилд нэг удаа энэ тайрыг хатааж байвал одоо энэ ургач нь улам сайхан болдгоо. Тэгвэл манай энэ айм ах уу энэ мал аж ахуй хөгжүүл одоо манай малчд уусын амьдрал айндаа дийшилж байна. Иймээс одоо миний хамгийн их энэ зорилго бол бас л нутгийн төмөнд дайчилж энэ хамтааран чинээлэгч явдал болно. Оргил энэ жилийн суулгасан 1333 га талбай модон суулгацаа сонирхол дуусаад бидэнд сая юаны өртөгтэй төмөр хүлгүүдэд танилцуулахаар гэрийн зүг хөдөллөө. Тарсан энэ харганаг энэ бургасан бол одоо энэ нэг машинаар энэ бол одоо харганагийн энэ бутлаг ургамлын одоо энэ гэрчдэг машин байна. Миний энэ бол нүүж явж болно. Хаана харганаг юм уу? Хаана бургаас өгөл одоо шууд газард нь очио энэгээр гэрчэж авчираад эргээ миний энэ их чонхон давчраа эргээ улам нэг алхам нарилэг болгоод. Энэ машин бол одоо шууд энэ гэрчэг машины тижээдэг. Анхан бол манаас одоо хүн хүчээр энэ машины тижээжсэн. Тэгэл одоо чимшөөгөө сайн байхгүй ч сүулдэн бол манаас шууд машин аваад машинаар одоо гагч хүн бүл энэ ажлыг хийчихдэг. Тэгвэл энэ машин бол одоо харганыг чуглуулна. Тэгвэл тэр одоо 4-6 хүртээ машин шүү дээ. Энэ одоо энэ манхан энэ газрын энэ ачаалах ажлыг одоо бүр хийдэг байна. За манай тэр харганыг гэрчдэг машин бол одоо хэр байгаа харганыг одоо инкулж авчирна. Авчраа энд тавьсан дараа эргээ миний энэ нэг машинаар дамжина. Энэ машинаар дамжиж гарсаар одоо ийм сайхан нарилэг үүс болчихно. Чүл одоо манаас энэ үүс нь одоо эргээ тэр жобан жиндаа нь юухай шууд үхэр малаанд чичдэ. Хөрчин элсэн цуудыг ногоон бүрд болгосон домог биш үнэн түүхийг сонсон тэдний бий болгосон ногоон бүрдийг хараад хөрчийнхнөр бахархах сэтгэл өөрийн эрхгүй төрж билээ. Энэ бол жинхэнэ гайхамшиг.